мэрэгчлийн үйлчлэгээний өнөөдрийн байдал ер нь бидний мэрэгчлийн үйлчлэгээнд ямар нэгэн ямар хандлага чиглэл материал үүсгэж яцсан юм. Нэгдсэн бол бүртгэл нэгэн талаар бол мэрэгчлийн нэгтлэлд энэ дэлхийн өнцөг бол юм юу гэж ярьж хэлж байгаа юм байна. Эхлээд авчихна. Яри. За SCC-гээд одоо манай институт бол хамтын ажиллагааны хэрэг байгуулалт хийж байгаа юм байгууллагын хайлт дутснаар 2020 он гэхэд нэгтлэн бот бүртгэлийн мэрэгжилд томоохон өөрчлөлтүүд гарсан байх юмаа гэж ингэж тэмдэглэсэн байна. Энэ өөрчлөлт юу таа болоо юм гэхээр бизнесийн өөрчлөлт болон технологи за тэгээд улс орнуудын бодлого гаргачдын одоо ярьж хэлж байгаагаас ерөнхий хандлагаас харахад энэ мэрэгжил байна юм хэдэг нэг цоо шинийн нэв шинжинд орохоор байна гэж ингэж ярьж байгаа. Мөн одоо олон улсын хэмжээний зарим бүсүүдийн байна партнеруудын хэрэгс болов. Энэ их одоо 30 жилийн хугацаанд одоо байгаа байдал үндсэндээ өршөлтнө гэсэн юм аалахтаа зүйл хэлж байна. За энэ Америкийн CPA гэдэг та ком ажилладаг сайт ажилладаг байгуулсан хэрэгчийн зүгээс болохоо зэрэг бүр ирээдүйд биш 18 он гэхэд ямар өөрчлөлтүүд гарах гэж байна. Энэ талаар бол хэлсэн юм гэсэн харуулсан байгаа. Тэгэхээр одоо ирээдүйд биш ер нь нэмэр гашгүй бидний мэдрэлт бол оршин дээршилт оршилт гараад ирэх юм гинж байна. За мөн өнгөрсөн дөнгөж 2-3 хоног өмнө Accountancy Today гэдэг Америкийн нэгэн стартап сэтгүүл дээр сүүлийн үед манай энэ цахим орчин гарч байгаа. Цахим орчин гэж одоо юу гэх юм? Аа сүүлийн хэдэн жил болсон нэг биткойн гэдэг валюттай холбоотой цахим валюттай холбоотойгоор технологид өөрчлөлт орчлоо. Үндсэндээ бол биткойныг гаргасан тэр хүмүүс байна. Блокчейн гэж одоо юм шинэ технологи бий болгочих. За энэ технологи бол өөрөө зөвхөн хүмүүсийн мөнгө олох тэр болцоо бий болгохоос илүүтэйгээр технологи суулсан бизнес эрхэлдэг энэ мэрэгжлийн салбар бол хувьсгал бий болох гэсэн өөрчлөлт авчирч байгаа гэж ярьж хэлж байна. Тэгэхээр энэ өөрчлөлтийн хандлага бол юу болж байгаа юм бэ? Мэрэгжлийн өөрчлөлтгээ илүү одоо дижитал хэлбэр рүү шилжээ. Энэ нөлөөгөөр нэгтлэн бодогч аудитер гэх мэт юм одоо ийм мэрэгчлэлд бол нэлээд томоохон давалгаа бий болох, өөрчлөлт бий болох юм байна гэж болж байна. Дөнгөж өчигдөр уржигдрахын Монголд яг энэ сүүлийн үеийн одоо ит хүч аваад байгаа биткойн тэрний суур технологи болсон юм блокчейн технологи илүү их мэдээлэл өгсөн форум болсон та бүхэн тань оролцсон байх тийм. Яг нь тэнд зохион байгуулж байгаа талууд бол ерөнхийд одоо тэр ухаалаг цахим валют гэх хөрөнгө оруулалт тэрний боломжийн тухай ярьж байгаа бол бид нар бол энд валют бий болж байгаа болоод бий болгож байгаа суур болох тэр технологийн өөрчлөлт бидний мэрэгжилд яаж нөлөөлөх гэж байна гээд энэ талаар бол энэ хүмүүсийн хэлсэн үгнээс бол би тэмдэглэсэн байгаа. Миний ярихаас илүүтэйгээр дэлхийн нийтээр мэрэгжлийн салбарт ажиллаж байгаа хүмүүс ирээдүйд юу болох тухай яаж төсөөлж байна гэдэг талаар бол санаатай инсан бодлоо хаалцгийг гэж их зарсан. Эндээс харахаар зөв ихний одоо энэ Кэллер гэж хүний хэлснээр бол хүмүүс бол одоо мэрэгсэн нэгтлэн бодгчийг ажилдаа ухаас илүүтэйгээр бас өөр чиглэлийн хүмүүсийг шинэ манай мэрэгчлэрөө их авах болох юм байна. Өөрөөр хэлбэл зөвхөн нэгтлэн бодгчийг ажилгуулдаг биш. Илүү нарийн мэрэгжлийн ийм хүмүүсийг ажилд авч одоо энэ өвсөн өөрчлөгдөж байгаа энэ нийгэмд мэрэгжлийн үйлчлэгээнд нээс үзүүлэх үйлчлэгээний бүтцэд бол нэлээд өөрчлөлт гарах ийм шинжтэй байна гэдэг талаар хүмүүс ярьж байна.
Манковский гэдэг нэг хэлсэн үг байна тий. Аналогчийн нэгтлэн бот бүтгэл хөтлөх хамгийн зөв үе одоо үрэл лаадсан болсон үг өгөөд энэ нь зөв хэрэгжүүлж чадвал ажилгүйлгээний дээд хэрэгцээ хоёр талын талаар ер нь хизээч харж байгааг үгүй мэдээллийг өгч чадхаар болж байгаа тухай хэлсэн байна. Эндээс үүдээ нөгөө бидний давхарвчлалтын систем гэдэг маань одоо шинжлэгдээд нэгтлэн бод бүртгэлийн хөдөлгөөний дараагийн үе шатны тухай яаж хэлж байгаа юм бэ? Давхарвчлалтын систем биш, гурав талт хүчлийн систем ийм нэртэй байгаа ч ирч магадгүй болчихлоо. Яагаад гэж юм хэрэг нэг блокчейн гэдэг энэ технологийн өөрөө ажилгүйлгээг оруулаад баталсан тохиолдолд тэрийг устгаж болдгоо өөрчилж болдгоо ийм одоо хин нэгэн засаж болохгүй юм технологи болчих. Тэгээ энийг нэгтгэн бод бүртгэлд нэвтрүүлснээр зөвхөн ажилгүйлгээ дебет кредит гэсэн хоёр талаар харагдахаас гадна тэрийг одоо бэхлээд ингээд блокт суулгуулсан тэг хөдөлгөөгүй нэг тэр хатгай ертөнц техник бас нэг тал бий болчихж байгаа гэсэн. Тэр энэ гурван талт ажилгүйлгээний бүртгэлийн тухай тийм үе шат руу орж магадгүй. Тэгээ хэрвээ энэ амжилттай болчихвол нөгөө арын хэрэгм амжилттай үед бий болсон давхарчлалтын системийн дараагийн шинж бий болов энэ өөрчлөлтөөр гарч ирэх амжилттай болчихлоо гэсэн юм. Та бүхэн интернетээр ороод энэ зүйл саний зэтгүүлээс хахад болов мэдээж ихтэй байх хэрэгтэй болоод тэгээд аяч чич байна. За энэ өөрчлөлтүүдээс үүдэлт одоо юу болж байгаа юм бэ? Өөрөө бизнес бол бизнес яг одоо модель өөрчлөлттэй өөрчлөгдөж байна гэсэн юм мэдээлэл гарч чинь. Сүүлийн үед болж байгаа бизнесийн чиглэлийн янз бүрийн боломжтой байгаа нийтлэлээр бол амтыг баталгаажуулахаас илүүтэйгээр энэ хэрэгжлийн үйлчлэл бол зөвлөх шинжтэй юм. Зөвлөхийн салбарлаг бол нэгэн давамгай хөгж хандлагатай байна. За нэгэн боловсролын бүсөд эсвэл бол нөхцөл байдлаа маш чухал зүйл ярьдаг болчлоо. Өөрөөр хэлбэл төрүүлж мэдээлэл хамдаг суралцж хэрэгээ болов бизнес эрхлэгч бизнесийн байгууллагуудад илүү их эсвэл дэвшлийг авчрах мэдлэг болгоод энэ мэдлэг мэдээллээр дамжуулж одоо бизнесийнхаа гүрээг тэлэх тийм хандлага явж байна гэж байна. За үүнтэй уялдуулаад зөвхөн мэрэгсэн нэгтлэн бодох шаардлага тахаас илүүтэйгээр өөр өөр мэрэгжлийн өөрөөр хэлбэл салбар салбарт сайн өгөөжтэй үйлчлүүлж ирэх юм бол тэр чиглэл чиглэлийн одоо хүмүүсийг мэрэгжлийн үйлсийг нэгтлэн бодохын ажил авч тэгээд үйлчлэгээнийхээ хүрээг нь мэрэгжүүлэх хийх өсөлтөө давуу байх нь энэ чиглэл рүү явж байна. Тэгэхээр эндээс үүдэлт бол бидний нөгөө CPACC-ийн олон улсын төвшин мэрэгчлийн нэгтлэн багш ажилтдаг тэр хандлага өөрчлөгдчихсэн байна. За нэгэн технологийн өөрчлөлт мэрэгчлийн өөрчлөлтөнд давамгай орж ирсэнтэй холбоотойгоор бүх зүйл тийм одоо цахим орчинд явагдаж байгаа учраас мэрэгчлийн өөрчлөлт эрхлэгчд бол энэ сайбер секьюрити буюу одоо мэдээллийн хамгаалалт талбар гэдэг ийм анхаарч ярьдаг болчихж байгаа юм байна. Блокчейн технологиор суулсан одоо жишээ нь биткойн гихмитийн цахим байлуулалт хэд хэдэн одоо энэ гарчсан санааш бол хаахад өртсөн байгаа тийм. Тэгэхээр нөгөө технологи шинжлэх ухааны хэрээр төрөлхөн ирсэн ихдэг замнал хэл одоо мэдээлэл устгаж дундаас нь мэдээлэл аваад тэрийгэ зарж мөн босгодог энэ хандлага бол илүү хүчтэй өвчин. Тийм учраас бол хип хамгаалалтын тухайд бол бас хэрэгжлийн хүчтэй хэрэгжих хүмүүсэд онцгой анхаарах хэрэгтэй байна. Чихтер би уншиж чахад зарим жижиг хүмүүсүүд явах хэрэгтэй байна. Том хүмүүсүүд яг хөрөнгөөр зараад энэ кипрам галтанд явах анхаарч наа гэж байна. Жижиг хүмүүс нөлөөлөх үү гэдэг асуудал ярьжсэн байна. Тэгэхээр зэрэг нэгэнтэл халдлага ортож байгаа бол хамгийн сул хамгаалалттай хэсэг бол жижиг хүмүүсүүд байдаг. Өөрөөр хэлбэл тэнд бол биднийг тоохгүй бидний мэдээлэл тааж ямар нэгэн хакер нэвтрэхгүй гэсэн юм хандлага төрөнд байдаг учраас
тэр хамгийн одоо халтсууд эрт хамгийн дээр магадлалтай хэсэг болчихж байгаа юм. Ягаад гэвэл өөрснөө бол өөрснийг жижиг үүсвчлээ бидний таахгүй гэдэг. Гэтэл тэдгээр жижигч гэсэн нууц мэдээлэл яадаг болж байгаа. Компьютер дээр. Тэгэхээр зэрэг хамгийн их анхаарлыг одоо тэр хакеруудын анхаарлыг татчихсан гэсэн бол жижиг гэж байна. Жижиг үүсвэл. Тэгэхээр тэнд бол илүү хялбархан хакертад тэр мэдээлэлээ одоо эргүүлж мөнгө болох боломж бол илүү зах зээл дээр хамгийн давамгай байна гэх юм. Ийм учраас бол том хүсээс илүүтэй жижиг хүсэд хакерт өртөх магадлал нь олчж байгаа юм. Тэгэхээр бид бүхэнд бол хамгийн том аюул бол энэ хамгаалалтын систем байх юм. Хамгаалалт бол маш чухал байдаг тийм ялангуяа Монголд бол. Тэгэхээр бид бол бас одоо хэрэглэгчдийнхээ мэдээллийн аюулгүй байдлыг хамгаалах тал дээр технологийн одоо гарч иж байгаа хамгаалалт хамгаалалт яаж авах вэ? Энийн эсрэг бид ямар стратеги хэрэгжүүлэх вэ гэдэг асуудал бол ирээдүйн биш баг маргаашаа болчлаа гэсэн юм зүйл бол тэгэхээр чинь тэгэхээр энэ Америкт ярьж байгаа жижиг хөрс гэдэг бол бидний хажууд бол том хөрсөд байгаа шээ. Югейтэ зүгээр нэг олон улсын том оо хөрсүүдийг бодвол хэрцэнгуу одоо цөөн харилцагчтай орлого багтаа энэ хэсэг ярьж байгаа. Тэгэхээр тэнд бол ийм аюул байна гэдгийг ярьж байна гэж. Энэ бас та бүхэн мэдээл болгож. За энэ технологи өөрчлөлт бас нөгөө офис хандлагын хандлага. Бат мэдээж хэлж байна. Нэгэнт одоо бүх юм цахим дээр хийгдэж байгаа учраас хин технологийн давуу талыг ашиглаж байгаа хүмүүс бүхэн заавал контор суулж ажил хийх шаардлагагүй болох юм хандлага гэж. Машинд явж байхдаа жолоочхон ажил суугаад ажиллаа хийх болцоо. Гэртээ гэрээс ажиллах юм бол цаатай болох. Гадаад явж байхдаа ажиллах юм бол цаатай болох. Энэ л үеигэлсэн бол асрыг өөрчлөлтөнд явж байгаа. Тэгэхээр нөгөө ялангуяа зөвлөх үйлчлэл үзүүлдэг юм бишүүд явагдав. Мэргэжлийн хувьд бол одоогийн ярьдаг байгаа технологийн өөрчлөлт маань хаанаас ч ажиллах юм бол цаатай болно гэж. Нэг ийм болсныг боломж нэг талаасаа би болж байна. Хүмүүс бол зарим хүмүүс ирээдүйд нэгтлэн бодох хэрэггүй болно гэж яриад байгаа энэ технологи өөрчлөлт. Яагаад гэвэл бүх бизнесийн харилцааны өөрөөр цахим орчинд явагддаг. Олох нь төлбөр тооцооны системээ өөрөөр одоо банк руу явуулж мөлөө хийдэг. Үйл ажиллагаа болоод цахимаар хөдөлгөөн авалт хийдэг. За тэгээд ажилгүйлгээ маань бүгдтэй болоод цахимчаа цаасан баримтлах болчихно. Тэгээд зэрэг нэгтлэн бодох шиг хүнийг хийхгүй болох нэ гэдэг. Яагаад зарим хэсэг нь бол энэ төр төвшний явах чадвар эзэмшсэн технологи сайтай нэгтлэн бодох шиг байх лээ. Нэгтлэнэ гэж ингэж ярьж байна. За аудитын арга техник бол технологи бол үсэндэ шинжилгээд хийм бай. Одоо бол бид нэр пастор хөнгөсөн төвхийн бүрдүүлсэн баримтанд аваад хийж байгаа. А тэгэхээр зэрэг ирээдүй бол яг хэвээр болж байгаа юм. Тэгэхээр технологи ашиглаж аваад дийгээс өөр харахгүй болно. Энэ тохиолдолд аудитын компани аудит хийдэг. Энэ технологи бол бүр бүрэн ашигладаг болно. Үгснэр аудитын доор төвшний хүмүүс юм. Одоо яг л нэг туслахуудаар хэлэгдэг, тулгуурдаг, шалгадаг, конферен хийдэг тийм аймод ууштай. Тэр бол үндсэндээ хийггүй болчихно. Хийггүй болчихно. Яагаад гэвэл хэрэв блокчейн дээр суурилсан энэ технологиг аудит технологид нэвтрүүлчихвэл ихэнх тийм тулгуурхаж бол цахим орчин програм системч таар ярьчихна. Тэгэхээр тийм итгэхгүй байх аргагүй болчихно. Зөвхөн бол тэр өөрчлөж болохгүй хийх юм үү гэж чинь. Гол зүйл юу нэр хийчих вэ? Технологийн төсөвчтэйгээр гүйцэтгэх шинжилгээ. Тэгээд тэрэн дээр бол хүмүүсийн одоо гарах шийдлүүд. Энэ нь өдөр төвшөнд бол аудит хийлт энд дээр байсан. Ингээд төвшний ажиллах болж. Системээр бол фрод хийж байгаа юм дээр.
хүний оюун ухааны шийдэлтэй холбоотой харуулж байгаа шийдвэрүүдтэй байна. Шинжилгээний техникүүд бол нэгэн төр болж байна гэж ингэж үздэж байгаа юм байна. А тэрнээс бидний өмнө одоо таарч яануу тохирч яануу гэдэг шалгадаг конференц хийдэг эрдэм гооч авдаг гихмэлтийн энгийн одоо гэж хэлж болох юм бол болсон дээ. Технологийн дэвшлээр бол ажиллаж байна. Тэгээ бидний мэдрэгчд бол өөрийн очилт энэнийг дагаад бий болох нь үгүй болох нь ямар ч болох нь тодорхой болчих шиг боллоо. А зүгээр яаж нөлөөлөх вэ? Ямар хэмжээнд нөлөөлөх вэ? Энэ бол юу хэлж ирэх вэ? Бүх зүйл бүлийн хэлбэр шилжсэнтэй холбоотойгоор янз бүрийн салбартаа хийж байгаа мэрэгжлийн хүмүүсийн хамтын ажиллагааг бол нэлээд өндөр түвшинд авсан. За, бизнес явуулах ухааныг бол арай өөр түвшинд өгөх нь. За, тэгээд хизээж харамаас ч гэсэн мэдээлэл системдээ нэвтрээд ажиллах боломжтой болох нь. За, ачаалалтаа зогцож өөрчлөлт. Тэр боломж бас түүнийг дагаад өгөөж нэмэгдэх нэ гэсэн. Энтэй холбоотойгоор хэд хэдэн зүйл дээр бол өөрчлөлтүүд явагдана гэж хэлж байна. Бизнес аналитик өөр байгаад big data гэдэг зүйл бол нэрд том нэгэн зүйл хэрэг нэ. Маш их хэмжээний тийм том мэдээ тэр нь бол боловсруулсан, боловсруулаагүй, өснөгтийн хэлбэрт орсон, ороогүй янз бүрийн хэлбэртэй байгаа мэдээллийг мэдээлэлтэй бид харьцаж ажилладаг. За, хөдөлгөөний технологи буюу атом байдал гэсэн зүйлийг ярих нь бүх зүйл дээр одоо аппод гарч ирж байгаа юм байна. Яг энэ зүйлээр жишээний жигч чинь манас үлчэний бол тоотлох нь ажилтгийг процессыг гаргасан дээрээс application ашиглаж байгаа болцоо болж чад ажилтгатай мэдээлэл авахдаа хаалгач хэлчдэг юм мэдээлэл олон амцаа хийж байна. Тэгээд аудитын хэрэг мэдээлэл авсан дээр очих болцоо болж ажиллаж байна. За, автомат тултаас үйлчлэгээр илүү их тийм олон дахин давтагддаг хийхэд одоо нэг хурцаар шатахгүй ч гэсэн давтаж хийх залхуутай бүх ажил болвол технологи даатгагдаад за хэрэгтэй хүмүүс бол илүү стратеги руу хандсан тийм өөрчлөлтийг хийдэг болно гэж. Энэ өөрчлөлтийн бол илүү зөвлөх шинжилгээ хийх юм гэдэг маань юм. За, ажилчид хооронд болон харилцагч ба ажлын хооронд үйлчлэгийг илүү хурдан хэлбэр хийхтийн хэрэгтэй болно. Энэ болж байгаа юм дагаад. За, тэр үйлсэн мэдээллийн аюулгүй байдал. Одоо хилээд байгаа технологи одоо аюулгүй байдлын хамгаалалтууд бол газар. Пасспорт маск гэдэг нь бол одоо тийм хамгаалалт биш болчихно гэж байна. Тэр бол одоо хоцрогцоо ойлголт болчихно гэж ярьж байна. Тэгэхээр илүү тэрнээс илүү хамгаалалт хамгаалтын технологиудын тухай ярих болчихно. Энэ эргэлт дахин хамтын ажиллагаа одоо энэ салбарын хамтын ажиллагаа нь бол хүчээр нэгтгэж ийж илүү үнцэнтэй тийм үйлчлэгээ бий болгох. Тэр чиглэл бол нэг хөтлөнээ. За, одоо энд бол яг өнөөдрийн сэдвийн чинь хамтаа харагдаж байна. Өнөөдөр бид нар юу хийж байгаа вэ? За, зүгээр энэ их мод хөтлөлийн үйлчлэгээр аваад үзвэл ганц мэдлэх ажлын үйл явдлыг боловсруулах үйлчлэг үзүүлж байгаа. Тэгээд тэрэн дээрээ бол чиглэсэн зөвлөх үйлчлэг явж байна. Тэгэхээр энэ маргааш нь юу болох юм гэхээр ганц мэдлэх үйлчлэгээ бол хүний гараар хийж байгаа юм. Төвхөн дэлгэ бол эцсийн үр дүн тайлбарлах хэсэг бол хүнээр маркетинг боловсруулалттай болж байгаа юм. Тэгээд зэрэг нөгөө гараа чиглэгээ бол байхгүй болсноо. Хүмүүс систем хийдик очиад үү. Бүх хэдэн үйлчлэгээс жишээ үйлчлэгээ нэг нэрлэлтэй ажиллаж болж байна. Тэгэхээр энэс үүдэл хүсэлтэй явах гэж байна. Миний дараа дээр нь маш хямдхан хийх боломжтой болчихно. За, тэгээд үйлчлэгээ маань нэр автоматч автоматчих юм байна. Бидний үнц нь хаана байх вэ гэхээр зэрэг
одоо итгэж болох үз тийм өрсөлдөлт үүсэх үз төвлөрсөн үйлчилгээ. Эндээс бол тийм мэрэгжлийн тусгаалсан одоо салбар салбар компани амжилт авчирсан. Нарийн мэрэгжлийн хүмүүсийн оролцоо хангасан зөвлөрсөн үйлчилгээ. За тэгээд салбар салбарын бизнест бизнесийг мэддэг байх тийм мэдлэг. Тэгээд тийм технологийн үйлчилгээнд ашиглаж чадсанараа болоод илүү маржин бол бид нэр зөвлөрсөн үйлчилгээнээс олох тийм үе рүү очноо. Автоматчилт өрөө ирээдүйд бидний үнцэнийг өсгөх нөлөө болов үзүүлэхээр байна гэж хэлж чинь. Ажил үйлгээг боловсруулах гэх хэсгээс зөвлөх үйлчлэгөө жирсэн юм. Ирмийн өсөлтийн стратеги болоод энэ зурган дээр хэрэгцээ хэлбэрлэж явна. За аутсорсинг үйлчлэл болохоор бизнесийн процессыг аутсорсинг гэх үйлчлэгээ болов ажил үйлгээг боловсруулах буюу зарай хэрэгтэй байх нь. Тэгээд хаптрын ажилтдаг юм виртуал CFO-гийн үйлчлэгээ үзүүлэлтэй болж бид нэр хорих нэ гэж ингэж бий биш дэлхийн нийтийн гол том мэрэгчлэнүүд ирж байна. Тэрийг юу бол тань дамжуулж байна. Америкийн институтээс авсан одоо юу байна вэ? Бидний ямар стратеги барих вэ гэдэг талаар. Тэгэхээр ажил үйлгээ боловсруулах процесс технологи ашиглаад ирнэ. Тэгэхээр ажил үйлгээ бол технологиудаас суулсан явагдах нь. За ажиллах орчин маань илүү стандартлагдаж чинь. Ажиллагаа хийхдээ бүх процесс нь стандартлагдаж чинь. Тэгээд дижитал ажлууд бол бидний үйлчлэгээний явц бий болоод ирэх нь. Тэгэхээр ирээдүйд бол зүгээр нэг мэрэгч нэгтлэг болох биш. Дижитал CPA гэдэг юм ийм одоо технологи өндөр түвшинд эзэмшсэн. Бизнес бол үн цэнтэй зөвлөгөө өгч чадхгүй. Тийм мэрэгч нэгтлэг болох чинь үйлчлэгээний 90 үе гэдэг юм лээ. Энд бол мэрэгжлийн үйлчлэгээ технологийн нөлөө яаж нөлөөлөх вэ гэдэг нь World Economic Forum дээр гаргасан одоо танилцуулга байна. Салбар салбарт технологи яаж нөлөөж ирэх гэсэн чинь хамгийн өндөр технологийн өөрчлөлт хамгийн өндөр өртөж байгаа салбар бол Audit Accounting салбар байна. За хоёр дахь нь болохоор медиа технологийн зөвлөлт хөгжлийн салбар байна. За дараагийн бичлэгт тухай зэрэг судалгаа хийжтгээ тэгээд технологийн зөвлөлтөөр багтаагаа бууж зөвлөлтөөр салбар гэхмэтэй юм гэж. Одоо дараастаа гарах технологи мэдээл технологи өөрчлөлт болоод үзээд тэгнэ. Ихтлэн мэдлэгчийн салбарт яагаад нөлөөж ирэх вэхээр зэрэг компьютерч автоматчилт бусад технологийн өөрчлөлтөд шалтгаалаад манай салбар бол бүхэлдээ өөрчлөгдөх юм гэж болж байна. Ихтлэн мэдлэгчийн гараар ажилладаг, ашигладаг, гараас мэдээлэл оруулдаг систем байх болж байна. Одоо бидний Монголд ч юм биш үү? Нөөтийн e-verify систем орсноор үндэснээ болгоод хэрвээ бүх бодлоо өгч e-verify-тэ аваад уншуулгад байж чадвал кодыг нь уншуулгад байж чадвал орлого мөн гэсэн ажил байх болж байна. А тэрийг хэрвээ системчлээ тэр ажлын боловсруулалтыг одоо энэ хилээд байгаа технологиор боловсруулалт өөрчилжүүл компани болгон хэрэгтэй нэгэн бодлогын суурь мэдээлэл бол үүссэн дээр систем рүү автоматар холбогдох болцоо тавьчихаар болчих юм. Тэгэхээр энэ бол зөвхөн Монголд явчихад байгаа биш. Монголд бол зөвхөн өчөө хийсэн байгаа. Ихний нийт бол энэ технологиор боловсруулалт бол юм шиг чиглэл өөрөө нэгэд явж байгаа процесс болцоо тийм. Хиймэл оюун ухаан байх их ярьдаг болсон. Одоо хамгийн их энэ төр хөгч одоо хамт өөрчлөлтийг бий болгож байгаа зүйл байна. Энэ бол өөрөө зөвлөгөө үйлчлэлийн бол зөвлөгөө үйлчлэл хөгжихгүй хөгжихний аль болжтой байна. Гэхдээ бидний мэддэг биш болчиход юм л даа. Одоо өнөөдрийн бидний мэдлэг төвшлээ үнцэлтэй зөвлөгөө үйлчлэл бид үүсгэж чадхаар болчихно.
Тэр бид нэгэн тийм болчтойгээр хүлээх биш. Энэ технологиод руу судлах бас тэр өөрчлөлттэй хүний илүүж алах тэгхийн тулд алах тэгхийн тулд хүний нөөцийнхаа бодлого, өөрснийхөө мэдлэгийн хөгжлийн стратегийг шинэ үе шат руу гаргахаас өөрөхгүй олчхаар болоод байгаа юм шиг байна. Удирдлагыг сонгох тэр үйлчлэлээ үндсэндээ бол автоматжиж байгаа юм байна. Нэг бол машин, бага машинод маань компьютер өрөөний болох гэж болох гэдэг байгаа юм шиг байна. Хууль зүйн зөвлөгөөч гэсэн өөрөө бүх хууль эрх зүйн тэр зохицуулалтын програм чилчих юм бол хуульчийн зөвлөгөөгээс илүүтэйгээр мага компьютер өрөөний хуульчийн шийдлүүдээр нь хувилбар хагаад хариу өгчөөр хэмжиж боловсруулах гэж болчихж байгаа юм. Тэгээд ингэхээс зэрэг хүнээс хамаарсан зүйл маань өөрөө технологитойгоо нэг тоолдоо цаа болж ирэх нэ. А энд бол мэдлийн үйлчлэл өөрчлөж байгаа технологиуд. Тэгээд бидний яг үгсэн оо мэдлийн үйлчлэл гэдэгт хууль, зөвлөгөө үйлчлэл аудит тэгээд хүний нөөцийн чиглэлийн үйлчлэлүүд технологийн өөрчлөлттэй хэд зэрэг нөлөөлж байна гэдгийг ингээд өнгөөр харуулсан байгаа. Айн дээр бол харахад тэр машин гэмээр яг та компьютер өөрө ухаалаг болно гэдэг ааштай тийм. Одоо орчин цагт болохоор компьютер хүн шиг сэтгэлтэй компьютер юм болно. Бүх юм компьютер хийдэг болчих юм гэдэг. Тэгээд бас зөвхөн илгэр биш юм шиг байна. Уншиж байгаа мэдээлэл сатаас өөр юм ухаалаг компьютер болж байгаа юм. Ухаалаг гаргацсан нь болж байгаа юм тийм. Тэгэхээр ганцхан энэ дээр бол би үчигээр яг яаж хийх вэ гэхээр энэ олон улсын байгууллагуудаас авсан судалгааны энэ граф юунаас слайдаар харахад хот хогоод идэлсэн хэсэг нь болохоор зэрэг ямар мэдрэгчлэлд ямар технологиуд яаж нөлөөлөх чинь нөлөөлөх боломжтой гэсэн зургийг харуулж байна. Тэгээ машин learning, deep learning, data science ухаалаг орохтууд шиг тийм бол одоо бидний зам мэдрэгчлэл бол өндөр түвшний нөлөөлөл гэдэг нь бол за хэсэгчлэн нөлөөлөх хэсгүүдийн нэг дараа их хэсгээр харуулчих. Тэгэхээр бидний мэдрэгчлэл бол үндэс харахаар зэрэг технологид бол нилээд гүнзгий өртөх магадлал байна гэсэн юм аа чинь. Хамгийн сүүлээс байгаа ертөндөө блокчейн байна. Чич энэ бол хууль аудит аккаунтинг дээр бол хүчтэй нөлөөлж байна. Тэгээд эдгээс үүдээр нөгөө бид нар чи сүүлийн үед одоо ERP систем нэвтрүүлчүүд ер нь цайхан харагддаг юм байна. Тэгэхээр блокчейн дээр цаг маньороо энэ ERP дээр нь суулгаад одоо төвчч холцоод байгаа юм. Тэгэхээр зэрэг ERP бол модны тахгүй илүү болсон болч. Илүү болсон болчихом. Харин тэнд бол блокчейн юу гэж байгаа гэхээр нэгэнт орлоод баталсан үйлдэл бол өөрчлөлт болохгүй, устгаж болохгүй. Аа, ирэх болгоцсон хэсэгтээ бол нэгтгэхээр хүмүүс харах болцоо болчихно. Аа, нэг тийм болохоор зэрэг бидний аудитд очиж бүр нэг залхингийн эрсдэл, удирдлага, бизнесийн удирдлагын одоо ихэнх байдаг тийм хасаад илгээл өртөх уурам мөрчлөлт тэр үйлдэлүүд бол шинэ хантаг нэгдэл байна. Ицэн дээр боломжгүй байна. Бидний хийхээр байгаа юм шиг. Аа, биднээс авах гэдэг зүйл бол ирэлт бол байгаа юм хэрэгсэн. Одоо цаг дээр ирэлттэй болох цаг дээр үгийн үрэшгтэй үрдүнтэй тийм зөвлөх үйлчлэгийг л хүсдэг болоод ирнэ. Тунтахгүй аудиторуудаас бол өнгөрсөн үйл явдлыг ажиллахаас илүүтэйгээр бизнес ямар эрсдлүүд байна гэдгийг засварлаад ирээдүйд юу болох гэж байгааг хэлж өгдөг болооч гэсэн тийм захиалга бол дарагдсан юм гэхээр. Ийм байдал руу явж байгаа юм байна. Тэгэхээр биднээс бол
ирээдүйд үйлчлүүлэгчид маань үн зөв нэмсэн үйлчлэгээ хүсэж эхэлнэ. Ямар үн зөв нэмэх үү гэхээр зэрэг татвар нэгтлэн удирдлал аудитын чиглэлээр зөвхөн баталгааж болох биш. Өөр одоо та бүхний зүйл хөдлөлтөөр чинь биднэрт ямар үн зөв нэмэх вэ гэсэн юм асуулт хэлцэгч наа нэгэд эхлэх нэ. Тэгэхээр бид нэгэнт оршин тогтнохын тулд тийм үн зөв нэмэх үйлчлэлтэй үйлчлэлтэй болно. Чадахгүй бол хэлцэгчгүй болох ёстой юм дээр байна. Энэ судалгаа байгаа маань жижиг бизнес эрхлэгчдийн 72 орчим хувь нь одоо мэрэгжлийн одоо энэ хэлхэн бодлогын бүсэдээс татгалцаад хүрсэн шалтгаан асуудлын үсгээс урчлан хэрэглэх ийм үйлчлэл үзүүлсэн бол зөвхөн үйл явд босны дараа илрүүлэх үйлчлэл үзүүлээ гэж талцсан байна. Энэ бол утга дэлхийн ирээдүйн биш өнөөдөр татгалзаад эхэлчих юм гэсэн үг тийм. Тэгэхээр энэ зүйл өртөхгүй бол бид юу хийх ёстой гэхээр гурван зүйл дээр анхаарах хэрэгтэй гэж байна. Эхлээд судалгааны чадамжийг хайжруулах дээд түвшинд үүрэх хэрэгтэй. Тэгээд хоёрдугаарт нь өчиг чадвараа хөгжүүлэх хэрэгтэй. За тэгээд гуравдугаарт нь бусдаас ялгарах тэр байдлаа нэмжүүлэх хэрэгтэй гэж. Ингэж байж бид нэр одоо тэр үн зөнд нэгсэн үйлчлэг үзүүлж чаднаа. Харилцагчтай татвар болон нэгтлэн бодлогын талаар бодлон шуурхаа оновчтой хариулт өгөх хэрэгтэй. Ингээд бол судалгаатай байх хэрэгтэй болж байгаа. Асуудлыг бол бүтэрт нь амруулж уучтай гарах чадвар. Хамгийн сүүлийн үеийн найдвартай хангагч мэдээлэл их суулжтай байх. Шийдэж байгаа асуудалтай хамгийн хамааралтай баримт их өрийн их суулжийг эзэмшчих хэрэгтэй. Тэгээд өөрснийх нь ур чадвар үлдсэхгүй чадахгүй байгаа зүйл дээр бол нарийн мэрэгжлийн экспертүүдийг ашиглаж явах хэрэгтэй. Ингэж бид нэр судалгааны чадамжийг дээд түвшинд хүрнэ. Хоёрдугаар ур чадвар. Энэ бол шаардлагатай техникийн болон хувь хүмүүсийн чадамжийн асуудал байна. Жишээ нь аудит дээр бол бизнесийн мэдрэмж, шинжилгээ, одоо шууд нугаж бодох дээр сэтгэлгээ, тэгээд шийдэл гаргах чадвар. Энийг болоод нэлээд өргөн хүрээнд талаапал байдлаар сэтгэх ёстой. Хязгаарлалт нь бол тодорхой хүрээнд байгдсан гэдэг нь биш. Үнтэй өргөн хүрээнд яаж нөлөөлж болох вэ гэдгийг бодож шинжлэх ухааны чадвар байх хэрэгтэй байна. За шинэ бодлол бидний үйлчлэгээр мэдлэг үйлчлэгээ хөгжүүлэх нэг нэмж тэлэх болцоо гэж үүсэх бай. Корпорацийн тайлбарлалтын хэмжээнд авч үзэх. Өөрөөр математик дижитал технологиг ойлгож энэ хандлагыг мэдэрч ажиллах. Санхүү үйлчлэл ордод бол таньга нэгтгсэн санхүүгийн тайлбарлал, IT-ийн IT-ийн мэдлэг, IT-ийн хэрэглээ. Тэгээд чухал тийм одоо томоохон хэмжээний өргөн хүрээнд шинжилж сэтгэх. Шүүн хунгаж талбар хэлсэн авч үзэж. Бүтцийн хүн авч үзэх. Гэхдээ ийм өргөн хүрээтэйгээр ажиллах юм. Байдлаар одоо өөрснийхөө ур чадварыг хөгжүүлэх чадвартай болж байна. За энэ хүрээтэй бас асуудал эрсдэл, этик асуудал стратегийн төлөвлөгөө, гүйцэтгэлийн удирдлагын асуудал, татварын асуудлыг бол зохицоор нь мэдж явах хэрэгтэй болох нэ. За тэгээд гурван гол нь ялгарч чадах байдлаас өсөх.
Энхийн тулд вебсайтынхаа хөгжүүлэлтэнд онлайн хаялт тэгээ олон нийтийн сошиал медиа Facebook зэрэг ашиглах үүдээр өөрийнхөө чадамжийг маркетингээр яаж ашиглах вэ гэдэг маркетингийн талаар юм. Тэгвэл өөрийгөө ашиглах замаар ялгаатай байцгаа. Хавар жийг бид нэр зах зээл дээр оршин тогтнох болцоод байна. Ийм өөрчлөлтүүд бидний хүлээж байна гэж. За блокчейн гэж энэ юм л одоо сүлийн ялангуяа ихтэй өнөд модон модон бол бидний блокчейн тухай тэгвэл ярихгүй байсан. Тэр байтугай сайн 5 дугаар сар надад тийм өчи биткойн авсан уу одоо өссөн шүү. Онлайн гэхэд 100,000 ашиг байсан. Тэгээд 100,000 байсан. Энэ нь одоо 100 гэхийг өөрчлөж байгаа юм. Эрсдэлтэй байх гэдэг нь болсон. Сая бол баруун өчлөө тий. Гэтэ одоо бол олгүй шүү. Явах удаан хэцүү болсон. Мөртлөө өнөс шуугаад байна. Гэтэ энэ блокчейн бол зөвхөн биткойн бол зөвхөн блокчейнийг ашиглаж байгаа нэг л жишээ байна. Тэгээ блокчейн гэж юу юм бэ гэдэг талаар бид нэр ойлгох хэрэгтэй болж байна. Ягаад гэхээр энэ блокчейн гэдэг нь бидний мэрэгчлэл бол нэгэд мэрэгчлийг хөлтний өөрчлөлтөж мэдхээр шинэ технологи гараад ирж байгаа юм байна. За блокчейнийг технологи одоо нэгтлэн бодох гэхэд энэ аудитын салбарт хэтрүүлснээр бидний нөгөө тулгуур шалгадаг тийм техник ажлууд маань үндсэндээ бол мэрэгчлийн үнийг хийдэг ажил биш болчих юм. Систем өөрөө хадгалж болох юм биш чинь. Бид юуруу хамт тастай байх гэх зэрэг ичүүрэн байдлаа бодоод ирээ. Арай жоо хөндөл төвшний ажил руу харахтай энэ харах хэрэгтэй болох нэ. За энэ талд ажилтдаг ерөнхий зарчмын нь бол тавчилж чадсан байгаа. Хоёр компани АБ гэж хоёр компани үйлчилгээ хийхэд энэ мэн бүгдний блокчейн гэдэг технологи орж ирээд тэнд бол баталцсан дараа бол өөрчилж болохгүй засч болохгүй гэсэн бол одоо баталгаачилж энэ дараагийн зөвлөн дээр бол харагдах ба. Одоо энэ хэлбэртэй бай тээ. Тэгээд блокчейн ажилтны үг бид арчсан байна. За энэ дээр одоо ингэ харъя чи. Ажил хөдөлгөөд эхлэхээс яг төлөвлөж явах хэрэгтэй процесстэй бол дамжлага бай. Тэгэхээр үндсэндээ бол А-аас Б рүү хөрөнгө ч юм уу, мөнгө ч юм уу шилжихэд эхлээд хөсөлтэй явуулах нь тэр нь бол блокчейн дээр очиад ажил хөдөлгөө бол хийгдэнэ. Хийгдсэн тэр ажил хөдөлгөөг бол сүлжээгээр баталгаажуулаад одоо энэ 1-р хэсгээр байгаа хэсгээр чинь бодлого үүсгэж байна. Тэгээ бодлого үүсгээд бүх ажилтнуудаа батлагдсны дараа бета блог гэж авчна гэсэн үг. Тэгэхээр энэ дээр бол хамгийн гол ойлголт болохоор тэр үүссэн блог нэг нь батлагдсан болгоцааж болохгүй, өөрчлөж болохгүй. Тэгээ дараа бол бидний бүтэлд бол энийг ашиглах нэгтлэн бол бүтэлийн програм шиг бол ашиглах юм бол цаатай байна. Энэ цаад нарийн технологи бол жишээ баяр сайн бол аим сайн гэж байгаа. Програмчлагддаг хүмүүс энэ блог дээр онцлог. Ичлэлийн хуржигдрын явуулсан тэр анти артас зохион байгуулсан криптогийн одоо энэ яг энэ технологитой холбоотой баруун дээр маш дэлгэрэнгүй юм ойлгомжтой байгаа. Энэ блокчейн ажилтдаг гол биткойн болон бусад цахим мөнгөний тухай нэгээ анхан шатны маш сайн ойлголттой байгаад ярилцсан билээ. Та нар тийм номын олж аваараа. Тэрийг уншаад мэдсэн байх гэмгүй харагдсан. Би нэг энэ лекцээ бэлдээд явуулсан дараа тийм мэдээлэл танилцсан учраас зарим талаа бидний ойлголт бас арайж өөр байх шиг юм лээ.
Одоо энэ хамтлаг бол болоог чийний хэрэгтэй бол яаж өсгөр байх гэдэг юм. Одоо бол 17 он гэхэд нэг юм хөө байна. Тэгэхээр 19 оны үеийн гэхэд энэний хэрэгтэй бол нэгээр энэ дээр биш үү. Оо за. Одоо бидний ихэнх болох яг нэг байдлаар бид гар ажиллагаа нэлээд хөөрөөд ашиглаж байгаа. Одоо зөвхөн харж байгаа чинь энэ онцорч эхэлчихээ. Ялангуяа Монголд бол хөдөлмөр ирсдэг шаарддаг автоматчудаас хол хэвээрээ байгаа. За энэ системийн өөрө сегментийн хэс ихтэй давхар ажилтны систем болчихж байгаа тийм ээ. Харин ирээдүй бол энэ амьдралыг өөрчлөх хөвсөн болно гэж. Энэ өөрчлөлтийг блокчейн технологи маань бий болгох нэ. Тэр бол одоогийн аудитын технологи бол төвөрт суулсан аудитын технологи байна. А тэгвэл энэ автоматчлалтын дээр холбоотойгоор бид бол төвөр баг хийхээ болоод аудитын технологи одоо энэ бол өндөр технологийн төсөвчтэйгээр ажилгүй үндсэндээ 100% шалгалтын систем орхон. Тэгэхээр 100% шалгалтч байгаа тоогоор бид нар аудит төвөр хийгээд өндөр түвшний баталгаа гэдэг байсан бол 100% шалгалтж байгаа тохиолдолд өндөр түвшнээс илүү дээгүүр түвшинд аудитын баталгаа гарч ирэх боломжтой болж болох юм л дээ. Тэгэхээр бид одоо бүх материалын зүйлсийн хувьд үнэн зөв гэж илэрхийлэх болоод ерөөсөө л үнэн зөв гэж илэрхийлдэг болж байна. Ягаад гэхээр бид 100% шалгалтж тийм боломжтой болох их хугацааг ойлцуулж тавьж өгч гэж байна. Хоёр жилийн өмнө биднийг олон улсын орлол дээр олцож байхад ирээдүйд ихэнх бодлогоч гэдэг хүн ижил байхгүй болно. Аудиторууд бол аудит хийхэд ихтэй хамгийн сүүлийн сайн програмтай байхад цөөхөн бүр үчээр аудиттай хийхэд юм болон бүтнэ гэж ярьж байхад итгэхгүй байсан. Яг өнөөдрийн энэ хөгжлийн хандлагаас харахад тэр бол тийм хол биш болсон юм шиг байна. Нэг холгүй болчихжээ гэж хэлж санагдаад дотроо уусч яах нь айдсгүй болж байна. Бид одоо хэрэв хөдөлгөөлж чадахгүй юм бол юу хийх вэ? Жишээ нь би юу хийх вэ? Би 25 жил одоо яг нэгтлэн болгоч яаж хийх вэ? Энийгээр амжилтч яваа. Мэргэжлийн үйлчлэгээ зөвлөгч. Гэтэл бидний энэ үйлчлэгээ одоо байгаа мэдлэг уучлаараа энэ үйлчлэгийг хангах чадахгүй болчвол яах вэ? Одоо ажлын байраар хамтсан 50 хүн ажилгүй болчвол яах вэ? Гэсэн юм айдсыг болчихэд тэгэхээр тэр айдсаа авахын тулд энэ технологид суралцах хамгийн сүлийн тэр технологиудыг нэвтрүүлэхээс өрөөхгүй. Тийм ээ. Ийм байдлаар бид нар байдлаар тулч очиад байгаа юм байна. Бид яваад ирэх гээд байгаа тэр үшний гэж юм мэдээлэл. Яан зүйл хэлбэртэйгээр систем дотор байж юм гэсэн тийм ээ. Тохон байгуулалттай ч мэдээлэл өгөх, хаас тохон байгуулалттай бол тохон байгуулалт гэж байна. Ийм өгөгдлийн бааз дотор бид нэр аудитын үйлчлэгээ үзүүлж болох нэ. Тэгэхээр энийг одоо бидний зөвхөн төвөр зөвлөж байгаа. Эннээс нэг хэд төлөв чадхуц хэсгээс эсвэл том дүнтэй хэсгээс нь материалгийнхаа хувь нөлөө үзүүлэх хэсгээ төвөрлж байгаа. Максимал зүйлээр үнэн байнгын гэдэг юм шиг болж авч байгаа. Тэгвэл бид нэгэнт одоо систем дотор байгаа юм үйтэн ажилгүйг бол яаж яваад итлэхээр автоматчлалтын хүчээр энийг амжилт хаалцаа тоолж. Ингээд дэлхийн хэмжээний одоо энэ олон улс дамж бизнес хийдэг томоохон аудитын бүсэд байна. Энэ л чигсэн
хамдтгийнхаа тэр одоо технологи төрөг бол хэрэгцсэн. Нилээд их юм юм болтоод байгаа юм гэж байна. Том дөрөнгөөс олон анаг үсэл дээр гэхдээ одоо 2 жилийн өмнөөс 3 жилийн өмнөөс эхлээд Big Data-г хэрхэн яаж авах вэ гэдэг тэрэн чигссэн програмд хөрөнгө оруулалт хийгээд бид бас тэрнээс ашиглахын тулд одоо тайм хийх хэрэгтэй програм их багт цаг үчлэх гэж байгаа. Ингэж яаж бид нэр зөв ашиглах юм бэ? За хиймэл оюун ухаанаар дамжуулаад энэ одоо AI гэдэг технологи ашигласнаар юу болох вэ гэхээр зөв нэг туслахуудын хийдэг ажлыг ухаалаг машин хийдэг болно. Тэгэхээр зэрэг энгийн горин гүйцэтгэдэг багахан хэмжээний мэдлэгтэй хүмүүс байсан дээр зах зээлээс арчигдах магадлал өндөр байна. Тэгэхээр тэрний эдмэн одоо юу гэх юм бэ? Бидний ч бас хэрэг суцахгүй юу гэх юм бэ? Тэгэхээр манай мэдлэгийн чиглэл явж магадгүй болчих юм гэж гол одоо хэлэх гээд байгаа мессеж үү гэдэг юм байна даа. Ухаалаг одоо хиймэл оюун ухаан гэдэг тийм нэг чинь Artificial intelligence гэдэг машины хүн шиг шийдвэр гаргаж хүний оюун ухаан шаардагдсан ухаалаг таскуудыг биелүүлдэг болгоход сургалтын энэ технологи болох юм байна. Энэ технологи шинжилгээ хийх шийдвэр гарах үртэй тухайн ажил үүрэгтэй үе шаттайгаар сайжирч өгчж байгаа. Тэр байтугай дуу аваа хэлийг ялгаж авах чадвартай тийм таних төгөөрмөштэй болж өгч юм байна л да. Компьютер дүүхэлхэд миний бийлээс үүний бийлүүдээр хариугыг дагаад өгдөг хинзэн битгий өгчнөө гэж юм гэж. Хэдэн жилийн өмнө ярьж хад бол мөрөөд байсан бол одоо бол ажил хийх болоод хараг эхэлж байна л да. Тэгэхээр энэ зүгтээ ирээдүйд бол манай мэрэгчлийн одоо хэрэгсэл одоо ялангуяа үндэсний компаниуд мэрэгчлийн өштэй хийж байгаа компанид бол нэг олон хүнээр ажиллах хэрэггүй цөөн хүнээр энэ дээр маржинтай ийм ажил хийдэг болж магадгүй байна. Тэгэхээр ажлын байр буурчин гэсэн чинь үгүй гинэ. Илүү дэх технологид мэддэг хүмүүсийн ажил юм. Тэрэс мэрэгчлийн хүмүүсийн өндөр хүмүүсийн одоо технологи ур чадварыг өндөр эзэмшсэн яг мэрэгчлийн шийдвэр гаргах чадвартай ийм зөвлөхүүдийн эрэлт бол өндөр хэвээр байна гэж. Тэгээд манай аудитын улны нэгтгэн бүтээлийн гүйсэд одоо энэ том том дэлгэврийн компаниудад ажиллах хэмжээнд мэрэгчлийнхаа технологиг хөгжүүлээд өсөлттэй болцсон болов байна гэж хэлж байгаа юм байна. Гэхдээ энэ бол хараасан чиглэлд хэрэгжүүлэх бас утрах болоод байна тийм бас хөгжил байна. Би бас тийм үгтэй хэлж байгаа юм байна. Технологи маань ирээдүйн хэрхэн тодорхойлж байна. Яг өнөөдрийн хувьд бол аудитын ирээдүйд яг яаж нөлөөлж ийнү гэдэг зөвхөн таамаглал дэвшүүлсэн хэмжээнд хэлэх юм байна. Яг өөрчлөлт бол ирчээгүй байна. Гэхдээ яг бичиж байгаа нь бол миний сая хэлэхээр ямар ч хэсэн 100% шалгах учраас reasonable assurance гэдэг зүйлээс арай өндөр төвшөнд баталгаа гаргадаг болно гэдэг нь бараг тодорхой болж байгаа шиг байна. Аудит бол жилд нэг удаа юм уу цаг удаа хийдэг биш. Илүү байнгын хийжтэй болж магадгүй. Илүүч яг хэлвэл харилцагчтайгаар гэрээтэй жилийн турш ажилладаг. Бүх үйлдэл бол одоо тэр програмаас хайлтаас мэдээлэл оруулаад тухай тухайн мэдээ нь бол хүчтэй бол байнга жилийн хөлцөлтэй байдлаар хөгжиж
хэрэглэж холбогдчихсон гэсэн системээр. Миний жишээ нь би нэг одоо аудит хийдэг. Орчин үеийн технологи эзэмшиж байгаа гэхэд үйлчлүүлэгчтэй гэдэг мэдээлэл олбогдчихсон. Үйлчлүүлэгчийн мэдээлэл бол систем дээр орж ирээд эдгээр баян болгоцоод хийгээд ингэ шинжилээд эндээ бол үйлчлэгч байгаа хийжтэй үйлчлэгч болцоо бол бий болно гэж хэлж байгаа. Тэрний туршилтын ихний алхмууд бол хийхдээ хийж юм лээ. Одоо жишээ нь ганцхан хэрэгцэгчтэй бидний туршилт хийж байна. Видео портал гэж нэрлэв. Жишээ нь цахим хөтлөлт үйлчлэж байгаа бол үйлчлүүлэгч маань мэдээлэлээ цагийн бүртгэлтний сэтгэлмэтийн мэдээллүүдэд оруулчихад тэрийг одоо цахим бодох үйлчлүүлэгчүүд их зүйл хийж байгаа юм байна. Мэдээллийг аваад баталгаа боловсруулаад цахим бодлоо туцаагаа байршуулж нөгөөдөө батлах гэх мэт ингэ систем дээр байнга хийжтэй юм шиг. Нэгтгэн бодох бүртгэлтийн үйлчлэл шиг цахимгийн үйлчлэл бол ийм биш гэдэг нь туршаа хэлсэн амжилттай явж байна. Big data шинжилдэг програм бас аваад бидний 5 компани туршаа хийчихээ. Бас илүү ой гаргаж ийн. Гэхдээ одоохондоо нэг системээр холбогдсон биш. Үйлчлүүлэгчийн журналыг аваад програм дауншлоудаад тэгээд шинжилээ. Хаан аль хэсэгтээ хамгийн олон ажилгүйлээ гарч ийн. Магадгүй амжилттай өдрүүдээр хаана үйлгээ яаж яаж хийгдсэн байх вэ? Хамгийн ойл ачаал хэдий хийгдчихэнийг ч юм уу. Батлагдаагүй ажилгүйлээ аль хэлтсээр хамгийн их гарч ийн гэдэг ч юм уу. Хүмүүсийн юм бүхэлдэн шинжилгээ хөв шинжилснээр бол тухайн компани эрсдэлтэй байж болох зүйлүүд тодорхойлох ажлууд бол програмын төсөлчтэйгаа 1-2 хоногийн дотор бол тодорхойлох хэрэгцээ бол байна. Тэгэхээр энэ бол нийт төрчийн одоо технологийн өчл ойрхон болчихжээ гэдэг нь туршиж байгаа ажлуудын үүднээтэй холбоотой юм. Тэгэхээр бид аудитын хэлбэрхэн хийх боломжтой болов уу? Энэ бол бий болж байгаа юм болохоо хэлж байна. Ийм учраас аудитын баталгаа одоо зөвхөн санхүүгийн айлгаар хязгаарлагдах юм болох нь компаниудын тогтвортой хөгжлийн тайлбар хамгаалалт энэ кипер хамгаалалттай холбоотой асуудлууд тэгээд байгууллагуудад тогтсон системүүд дээр бол апдейт хийх хэрэгтэй бол мэдээлэл цаашаа өсөх юм бодлого байна гэж. Ямар хүндрэл байв юу гэхээр нэгэнт ингээд өндөр түвшин зохиогдсон програм бол өртөө өндөртэй. Өртөө өндөртэй учраас бид жижиг дан дангаараа байхдаа энэ цогц шийдлийг бодлож авч чадах уу? Идэх асуулт гарч ирж байгаа. Ялангуяа ядуу уурай жижиг эдийнцэгтэй Монголын аудиторуудаа хөөд бид ийм өндөр технологиг тус тусдаа аваад мэрэгжлийн үйлчлэгээ өндөр түвшинд үйлчлүүлж чадах уу гэдэгт өндөр учрах гэж байна. Хоёрдугаар нь ерөнхийдөө энэ програм хүний шийдвэрийг орлуулж чадахгүй юм биш үү гэдэг хэлцээ байна. Хэдийгээр одоо яриад байгаа технологи бүхнийг шийддэг машин боддог бол чинь дуу аваад танай бүх шийдвэр гаргах чинь гэж байгаа ч гэсэн энийг бол програмчлалаар хийж байгаа. Тэгэхээр хүнээс илүү байж чадах уу? Тэгэхээр энэ технологийн өчлөлийг эргэцээ өгдөөр хийх болсон. Хэрэв эднийг зохицууллаа гэж бодоход эргэцээ өгд бол ийм өчлөлийг үзүүлэх машин итгэлийг бий болгоход харилцагчид, ажилчид, зохицуулагчид хүлэн үү гэдэг асуудал байна. За ингээд энэ бүхэн дээр үзлээд би өнөөдрийнхээ ярьсан зүйлүүд хамгийн олоод дүгжилээ. Нэгдүгээр нь бол бизнесийн загварчлал өөрчлөлт чинь. Тийм учраас дижитал ертөнцид зориулж шинэ үйлчлэгийг нэвтрүүлж эхэлж байна. Бизнес бол цаасан орчин дээр биш. Хатгай ертөнцид хийдэг бүх ажилгүйгээ үйлдвэрийн технологиор хийдэг болж байна. Энийг дагаад дагсан үйлчлэгээний боломжууд үүсэж байна. За мэрэгчлийн өөрчлөлтөө хүний оюун ухаан дээр суулдаг байсан бол одоо технологид суулсан хиймэл оюун ухаан
машинаар одоо тухайлбал машин хэрэгэн мэдлэгчнүүд илүү чанартай үйлдвэрийн төвчлөгийг үзүүлэх хэрэгслийг шаардж байна. Тэрвэл машин үйлчилж байгаа үйлчлэгээс илүү гэдгийгэ хүн өөрөө харуулахын тулд төвч хэрэгтэй болж байна. Тэгэхээр бид технологи ашиглаад илүү энэ төвшөнд ижлэг үйлчлэгийг үзүүлэх боломж бас байна гэж. Хин төрүүлж ийн вэхээр технологи дижитал өөрчлөлтийг төрүүлж нэвтрүүлсэн компаниуд өрсөлдөгчөөс ихэр болж байна. Тэр технологийн өөрчлөлтийг өөрчлөлтөд нийцж ажиллаж чадах боломжтой хүчнийг олж хөгжүүлж удирдах чадвал мэрэгжлийн компаниуд бас зах зээл дээр илүү хүчтэй давмга байр суурь эхлэх болцоо байна. Асуулт байна. Энэ бол тэгтээ одоо хэн ч хариулж чадахгүй. Би зөвхөн энэ тавьж байгаа лекцийн хүрээнд маш богино хугацаанд салбарыг бүрэлдэхүүн өөрчлөх боломжтой технологийн нэвтрүүлэхэд бид хэл юм аа. Бид тэний хаан юм ээ. Байгуулгын бүх шатндах менежерүүд маань машин итгэн ажиллаад авах хэрэгтэй юм байна уу? Мэргэжлийн хүмүүс бидэнд эрсдэл даах мэдлэг нэмэгдүүлэхийн тулд урт хугацааны гүйцэтгэлийг хэмжиж, гүйцэтгэлийн хэмжүүрийг ашиглаж байгаа юм одоо. Бид технологи төрөнд оруулж чадчих юм уу? Гэсэн юм асуултуудаар өнөөдрийн лекц амжилж байна. За энийг тавихын тулд нэг их зүйлийг ашигласан байна. Хамгийн сүүлд би Natural Institute-ийнхээс зүйлийг өчигдрийн сайтдээ тавьчихсан хэсгээс мэдээлэл авсан байна. Хүмүүсийн хариултууд, асуултууд ийм үг хэлж өгсөн хэсэг болно. Энэ эксперт юм басан прес мэдээлэл хэлсэн байна. За 5 хоногийн өмнө блокчейн нэгтгэн утгад ирээдүйн нэгтгэн утгад яаж мэдээлэх гэж байгаа нь манай мэрэгжлийн байгууллагаас гарсан сэтгүүлийн нэг нэг л гарсан байна лээ. Тэрийг тав тав хүн олж хараагаа. Тэгээд бас өөр өөрснийхоороо энэ технологийн өөрчлөлт бидний мэрэгжлийг яаж мэдээлж байгаа нь мэдээлэх гэж байгаа гэдгийг уншаад бид ер нь одоо яаж эн хөгжлийн бодлостой хүний хийх үг. Мэргэжлийн хүн бүхэн бас бодох шаардлагатай байна. Энэ дээр миний судалгаанд гэсэн лекц таа батал хаана. Асуулт юм тавьж. Чадтай байх. Би яагаад гэвэл би өөрөчлөлийн технологийн өөрчлөлтийн хамтлагыг сая л уншиж ойлгож мэдээлэл авчаад байж гэн. Ин байх.